За Сээгийнхаа та багийнхнаасаа өөр нэг хүний биед ор гэвэл хэний биед орох вэ? Ясаа? Багийнхнаасаа өөр нэг хүний биед ор гэвэл хэний биед орох вэ? GT-ийн биед орж ирж байна. Яа. Мм. Яг амар. Тиймэрхүү юутай. Жоохон нэг өөр нэг юу нэг хүний бие гэх юм уу? Гадаад хүний бие. Тий. Тэр утгаараа. Тэгээ монголчуудаас яг өөр шүү дээ. Өөр бие онцлог моцлог өөр тэр хүний биед орж ирж байна. GT. Аа, гоё биетэй шүү дээ. Яг л хүсэн нүүсдэг бие юм уу? Өндөр гар мар би ер нь хэлэхдээ аягүй гоё биетэй. Би юу? Би Талбортын биед орно. Тэгээ Томигийн биед орно. Бас адилхан Томынхын биед. Би бол Талбортын биед ороод өдөржингөө тохно. Өдөржингөө тохож тоглоно. Йоо. Өөр нэг хүнийх нь биед орно гэвэл аль хэнийх нь орох вэ? Би Яаныхт орно. Яа. Америкт очиж үзмээр. Америкт очихгүй бол яах юм яа. Явах байлгүй дээ энэ чинь нутаг руу. Ямар асуулт? Нөгөө нэг хүний хэний биед орох вэ гэдэг. Аа, үгүй. Би Сэги ахын л биед орох байх даа. Сэги ах шиг яг зөв мундаг хүн ямар байдгийг л үзье та гэж байна. Тэгээд л тий. Түшгийн биед орно шүү дээ. Яагаад? Гоё атлет. За та Юу? багийнхнаасаа нэг хүний биед орж үзвэл Түшиг гэсэн үү? Би яг хэлчихсэн шүү дээ. Жижиг хүн яаж аймар үсэрдэг мэдсэн сонирхолтой. Түшгүй те. Нөгөө Түшиг боллоо. Азагийн биед орно. Багийнхнаасаа өөр нэг хүний биед орж үзмээр. Би юу? Аа, сэргэлэнгийнх жоохон өөр хэрэгтэй байж магадгүй. Аа, хоёр легионерын аль нэгний биед ч юм уу орж үзвэл арай сонирхолтой байж магадгүй. юу гэдэг нөгөө гадаад хүмүүс ч гэдэг юм уу, би бизнес гэвэл арай бид нар ч ондоо шүү дээ. Тэгэхээр яг хуу арай тэр энэ хоёрын аль нэгний биед орвол сонирхолтой гэж байна.